OKR олон улсын сертификат нь ямар давуу талуудыг бий болгодог вэ? Мэргэжлийн үнэлэмжийг нэмэгдүүлдэг. ICF болон HRCI олон улсын магадлан итгэмжлэгдсэн байгууллагуудаар баталгаажуулсан сертификатыг эзэмшинэ. Гадаад дотоодын байгууллагууд OKR мэргэшсэн мэргэжилтнүүдийг идэвхтэй хайж байдаг тул та OKR сертификаттай болсноор олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн үнэ цэнтэй мэргэжилтэн болох юм. Ажлын байрны өрсөлдөөнд давуу тал бий болдог. OKR-ийн мэдлэг нь таны CV-г хүчтэй болгох төдийгүй ажлын ярилцлаганд амжилттай оролцох боломжийг нэмэгдүүлдэг. Тухайлбал, OKR сертификаттай хүмүүс зөвлөх, менежер, стратеги төлөвлөлт зэрэг албан тушаалуудад илүү тохиромжтой байдаг. Багийн удирдлага стратегийн ур чадварыг дээшлүүлдэг. OKR нь багийн зорилго тодорхойлох, гүйцэтгэлийг хянах, хамтын ажиллагааг сайжруулдаг. OKR сертификаттай болох нь дэлхийн хэмжээний мэргэжилтнүүдтэй холбогдох, туршлага солилцох боломжийг олгодог. OKR олон улсын сертификаттай сургалтанд хамрагдсанаар та мэргэжлийн ур чадвараа олон улсын түвшинд баталгаажуулж, ажлын байрны өрсөлдөөнд давуу тал бий болгож, баг хамт олныг удирдах, стратеги төлөвлөлтийн ур чадвараа дээшлүүлж, олон улсын харилцаа холбоог бий болгох, бизнесийн үр ашгаа нэмэгдүүлэх зэрэг маш олон ур чадваруудыг эзэмших болно. Тиймээс OKR сертификаттай болох нь таны ажил амжилтын чухал алхам болох юм. OKR Mongolia бүгдийг нь биш, чухлыг нь дэмж.